Ажлын цагаар бие хөнгөлөхөд л татвар төлөгч та биднээс 52,000 төгрөг цавчиж байна. Цавчаа ногооны цайрсан дарга орлогч прокурор асанг томилсноор цэц бүтэн болж байна. Жирэмсэлсэн хоньнуудаас төрсөн мал гадны нөлөөгүй шүлхийн өвчин туслаа гэхүү. Солонгосын Ганнам дүүрэгт сайн дуу цүнх баригчаа дагуулan салхи татуулан алхаж явна. Далан доторх тогтчлд аадар борооноор бүүхэл шиврээ борооноор ч тэсэж үлдэх нь эргэлзээтэй байна. Хүүхдийн эрхийн төлөө жагсаагүй ч хүүхдийн нэр барьсан тамхины жагсаалтай нөөцийн маханд уртаас урт дараалал үүсгэж очрлсон. Хамраа ухахтаа хүртэл цалин авдаг дарга нартай. Цахилгаан дулааны үн нэмсэн ч эрчим хүчний салбарын ажил хаяхаа мэдэгдсэн. Шиврээ борооноор сэлбийн тогтчлд урссан 7 хоног боллоо. X шоуд тавтай морил. Төрийн аудитын байгууллагаас төрийн болон орон нутгийн өмчөд хуулийн этгээдийн судалгааг танилцууллаа. Жил бүр төрөөс татвар төлөгч та биднээс татвар шимтгэл авч президентлагч алдагдaltaй ажилдаг гэдгийг хэлж байна. Хулгайлахгүй бол Монгол улсад энэ бүх мөнгө хөрөлцөн. Хулгайлаад байгаа учраас хөрөлцөхгүй байна. 3.6 сая иргэд яг нэг нүгт дарга нарын тансаглалын үлдсэн мөнгөн дээр хариулт мөнгөн дээр амьдарч байна. Наад захын жишээ нь өөртөө түрээсээ орлоготойч түүнээсээ давсан илүү өртгөөр өндөр шилэн барилгад түрээс төлөөд суудаг юм байна. Өөрсдийнхөө байрыг түрээслүүлээд улсад 4.6 тэрбумыг тушаагаад буцаад өөртөө шилэн барилгад 36 тэрбумыг өгдөг юм байна. Сургалт судалгаа Симнайрын зардалд жилдээ 100 орчим тэрбумыг үрж цацж байна. Төрийн өмчит компани хамаг бүдүүн даргын сарын цалин 64.9 сая төгрөг. Төрийн байгууллагад ажиллаж байгаа хүмүүс нь яахаараа ерөнхийлөгчөөс ерөнхий сайдаас их хурлын даргаас өндөр цалин авдаг юм. Дахиад нөгөө өндөр цалин авдаг дарга нар чинь өөрийнхөө багийг авчрах гэж гээд өмнө ажил хийж исэн хүмүүсийг тэтгэмж өгж тохирч халдаг болсон. Эрдэнэс Монгол дээр жишээлхэд 300 сая төгрөгийн тэтгэмж өгөөдний хүнийг ажлаас нь чөлөөлж байгаа. Дахиад нэг хүнийг 100 сая төгрөг өгөөж чөлөөлж байгаа. Комедиан Хануугийн тооцоололоор бол том дарга ажлын цагаар бие хөнгөлөхөд л татвар төлөгч та биднээс 52,000 төгрөг цавчиж байна. Хэрвээ яг над шиг ингээд 10 минут баах юм бол 52,000 төгрөгөөр баах нэ. За баачаад нэг кофе 15 минут уух. Тэгээ ажил дээр орох юм бол 5200-га 25 минутаараа үржүүлэх нэ. Ингээд ийм гайхамшигтай юм ба. Тэгээд манай төрийн албан агч нар дарга нарын цайлан иймэрхүү гоё байгаа юм байна. Тэгээд одоо 10 минут баахад 52,000 төгрөгөөр баах нь байна шүү дээ. Цалин нь орж л байх нь. Сардаа 65 сая төгрөгийн цалинтай дарга нар. Вау! Амар их цалинтай байна. Хамгийн өндөр нь 65. За тэгээд доошоо бууд юм байна. 20 сая, 21 сая маягийн дарга нар маш их байна. Тэгээ хүчгээ дарга болохгүй яваад идэв. Бүгдийн зайлуул урдан хувьчилцгаа яалалруудыг тэгэл 5,000 төгрөг. Үндэсний статистикийн хорооноос гаргасан судалгаагаар өрхийн дундаж орлого буюу аав ээжийн гар дээрх цалин нийлээд 2.8 сая төгрөг. Идэхгүй, уухгүй, өмсөхгүй, зөөхгүй, нэг төгрөгч дутаалгүй бүтэн жил хурааж хуримтлуулаач намын томилгоогоор очисон нэг бүдүүн даргын сарын аванс цалин ч хүрэхгүй байна. Авдаг цалин өсөхгүй ч авах хүнсний үнэ нь өсөж тэнгэрт хадаж мах магнаг болж байгааг хэдэн 10 саяын цалинтай амьдралаас тасарсан дарга нар ойлгохгүй байна. 15 хоноо дансанд нь 30 саяын цалин ороод байхаар мах ямар үнэтэй байгааг мэдрэх мэдрэмж тасардаг юм байна. Алдагдaltaй ажилдаг диспетчерийн үндэсний төвийн гүйцэтгэх захирал сарын 25 сая төгрөгийн цалин авдаг. Цахилгаан дамжуулах үндэсний сүлжээний захирал мөн л сарын 20 сая төгрөгийн цалинтай. Гэхдээ салбар нь дампуурч станц нь музей тавигдахдаа хүрсэн. Ажилтнууд нь 1.8-аас 2.5 саяын цалинтай. Даргын цалин галзуурч ажилтны цалин уул руу унаж байгаа тул эрчим хүчний салбарын ажил хаяхаа мэдэгдлээ. Харин салбарын сайд нь энэ байтугай цалингүй ажилтг юм гэж даналцж байна. Энэ байтугай хүнд нөхцөлд энэ байтугай цалингүй ажиллаж ирсэн хэдэж гал алдуулаагүй Монгол улсыг ажил хаях ч юм уу, ажлыг орхих ч юм уу шаардлагагүй одоо магадгүй цаг үе олоогүй ийм тэмцэлд бас автлахгүйгээр дор дороо хариуцлагатай шийдвэр гаргаад ажил өөргөө хувьсралтай хийхийг Улаанбаатар орон сууцчлалт гэх орон нутгийн өмчит компани дарга бүх нийтийн гүйлтэнд тэг 7 гэх азин гихүү 7 мал маягийн алтан дугаар авч зүүдэг. Тэг 13 ууин А хэмээх эр хүний 13 михийг сануулах ууин А гэдэг үсэгтэй унаа ундаг төмөр төмөө дарга маань Солонгосын Ганнам дүүрэгт
сайн дуу, цүнх баригчаа дагуулan, салхи татуулан алхаж явна. Сонгуулиар өчнөө сая төгрөг зарлахчаад байхад ялагдсан хүн намын даргаыг орлогчоор томиллоо гэсээр Улаанбаатар орон сууцчулд гих орон нутгийн өмчит компани шинээр байгуулуулж аваад даргаар нь суусан сайн ахтай гих үү азтай хүн. Соёл урлагийн удирдлагаар төгссөн ч сайн ахтай тул Улаанбаатарын иргэдийг орон сууцчуулах нүрэх ажилд хамцуу шаналн орсон. Тэрээр анхлан цэнхэр дэлгэцээр кино сонгуул хийж явсан сонгуулийн ариун их туршлагатай хүн юм. Айлын мал худаг руу унаад өгчгдөг гэдэг шиг айлын хотонд малнууд шалтгаангүй нас барсан хэрэг гарлаа. Цаашлаад энэ зундаа сайхан цусалж аваад намартаа эмэгтэй малнууд нь жирэмсэлж мэдхээр байна. Жирэмсэлсэн хоньнуудаас төрсэн мал гадны нөлөөгүй шүлхийн өвчин туслаа гэх үү. Идрээ утгаан хэллэгээр бол ингэж хэлэх юм байна. За нэг мал нь нөгөө шалтгаангүйгээр их үедээ нас бараад тэгээд тэр айлын хоёр хүн одоо нөгөө сэг зэмээ холдуулахдаа ч дөрөв дүүрэл холдуулна шүү дээ. Тэгээд гэрүүлийнх нэг хүний Хөдөө аж ахуйн сайд Идрээ утгай төрийн ордонд дэн дум дэгэн дуган ээрч муурч байх хооронд 7 аймаг чүлхийн өвчин гарч хөл хорой тогтоосон. Нэмээд Уус аймагт мал амтнаас хүнд халдварладаг хурц халдварт өвчин болох боом өвчнөөр 2 иргэн эмчлүүлж байна. Баруун хязгаарт аймаг орон нутгийн удирдлага малчид иргэдгүй твдэж эрвийг дэрвийхээр өвчлөлтөд тэмцэж байна. Хөдөө аж ахуйн сайдаа малын нас баралтын тухай тайлбар биш шуурхай арга хэмжээ бодиттой шийдвэр хэрэгтэй байна. Малын гаралтай түүхийн бүтээгдэхүүний экспорт цаашлаад улс орны эдийн засагтай холбогдох эмзэг асуудал тул салбарын сайд танаас нухацтай хандахыг хүсье. Голыг гол гаргаж болдоггүй гэдэгчлэн улсын төсвийн 6.2 тэрбум төгрөгөөр хийгдэж байгаа сэлб голын тогтчлтын ажил урсаж байна. Тодруулж хэлбэл сүүлийн 3 хоног Улаанбаатар хотод орсон төр зуурын шиврээ борооноор сэлб гол эргээ даван үерлэж өнөөх тогтчулсан зүлэг чулуун урсаж эхэллээ. Уг нь гол дахин үерлэхийг тооцож Берлиний хаан босгосон ч ханныхаа дунд 6.2 тэрбумаар тогтчлт хийж байгаа. Далан доторх тогтчлт Аадар борооноор бүүхэл шиврээ борооноор ч тэсэж үлдэх нь эргэлзээтэй байна. Үерийн түгшиц хаан барих болон урсац тохируулгын ажлыг нийслэлийн төсвийн 20 тэрбум төгрөгөөр Бэлгүн констракшн хувьцаат компани гүйцэтгэсэн. Харин далан доторх тогтчлтыг Prestige Engineering хувьцаат компани, хот төлөвлөлт судалгааны институт, орон нутгийн өмчит аж ахуйн тооцоо үйлдвэрийн газартай гэрээ байгуулан 6.2 тэрбумаар гүйцэтгэж байна. Цаг агаараа урьдчилсан мэдээгээр ойрын өдрүүдэд хүчтэй Аадар бороо орно гэсэн. Яах вэ хэдүүлээ? Өнгөрсөн хугацаанд үндсэн хуулийн цэц бүрэн эрхэн дуусаад жил тойрсон нэг хүлчүү даргатай өөрийн хүслээр ажиллаа өгч улсын хурлын тамгын газар руу сэлгэн томилогдсон нэг сул орон тоотой байсан бол цавчаа ногооны цайрсан дарга орлогч прокурор асанг томилсноор цэц бүтэн болж байна. Тодруулж хэлбэл түгжрэлт буйны цуваа эмийн сан зорьсон гэр хорооллынхныг буруутгаж байсан X түгжрлийн сайд цавчаа ногооны худлаа авалтыг хийсэн цайрсан дарга хуулийн багш Сүхбаатар хүний эрхийн зөрчил гаргаж анхан шатны шүүхээс гүйцэтгэх ажлын хууль тогтоомч зөрчсөн эрүү шүүрэлт тулгсан гэмт хэрэгт буруутай тооцогдож 1 жилийн ял сонсож байсан орлогч прокурор асан Эрдэнэ нотноор цэцийг бүтэн болгож байгаа юм байна. Дүгнэлтийг үзэгч танд үлдээе. X шоутай хамт байсан эрхэм үзэгч та бүхэндээ баярлалаа.